Ингээд хараа, guys. Хамгийн аймар шинэ юм дарах шатах байхгүй. Мань ингээд аймар үрэх гээд 12 мянган diamond mind байгаад байгаа байхгүй. Тэгээ шээсэн чи хамгийн аймар нь, guys. Энэ event ээс авах skin байдаггүй байвал яах вэ? Sanrio character гэж байгаа байхгүй. Тэгсэн чинь авах skin өө байдаг шатсан надад хамгийн аймар нь Анжела гэж шатсан. Гэхдээ Анжелагийн надад аймар олон skin байгаа шүү дээ. Флорин байна, Жинги байна, Клауд байна. Бинготой заа энэ чинь гурваар шаашт хамгийн аймар нь. Анжелагийнх надад байдаг болохоор мань нэг Анжелагийн нэг бодохгүй нүү хийсэн. Юунд Recall авахын тулд хэдэн diamond үрэхийг хамтдаа харцгаая. Эндээс Liquid-ийн энэ Recall-ыг хэдэн diamond-аар авахыг харцгаая. Нэг нэгдэх нь энийг skip, хоёр дахь нь, гурав дахь нь, дөрөв дэх нь, тав дахь нь, зургаа дахь нь, долоо дахь нь, найм дахь нь, ес дэх нь. Йоо. За, 1000 diamond-д энэ recall бол унаж байгаа юм байна, guys. 1000 diamond дараад энийг унаж байгаа юм биш үү? Одоо recall шааш таа. Effect recall TNC Liquid энэ одоо хожигдвол, guys, энэ recall-аа солиогоогоос болж байгаа шүү заа. Энэхүү бичлэгийг Event тэтгэж буй CS Skins-тэй баярлалаа. Энэхүү сайт нь яг яадаг сайт юм бэ гэвэл заяа та нар case battle хийнэ, upgrade хийнэ, exchanger хийнэ. За, case battle нь яаж хийх вэ гэвэл та найзтайгаа эсвэл дуртай streamer-тэйгээ case battle хийж болж байна. Upgrade хэсэг нь өөртөөгөө муу item-ыг сайжруулаад авах боломжтой. Оо, exchanger хэсэг нь өөрт байгаа тухгүй item-ыг дуртай item-аараа солиод авах боломжтой. Оо, ер нь бол их боломжийн гэсэн үг шүү дээ. CS:GO skins хутга болон бууны skin-ий сайтаа л гэсэн үг л дээ. Ерөнхийдөө бол шууд хэлбэл тийм. Snoopy гэсэн promo code-ыг ашиглаад 50 цент бөгөөд депозит бүртээ 10% бонусыг аваарай. Амжилт хүсье, Snoopy. Яа, чи одоо битгий андуураад байгаарай тань да. Одоо чи намайг зохиж тэнэх үү бүгдээр. Хэ! Шиш писта easy хөөе. Манай эхнэр сурахгүй байх яг үнэ. Чи одоо намайг одоо юу гэж бодоод байгаа бэ? Писта мэн! Би энэ Cloud ч писта байсан байна. Bad bro. Би угаасаа л bad bro юм байна, guys. 2 секундын дараа чамайг би алах гэж байна да. Йоо ёо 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 яага ичвэ. Аль бай бака. Шох гэдэг. Мэдээ алдлоо, мэдээ алдсан. Тэр минь охин гөлөг mid авсандаа харамсандаа чи. Чи миний mid-ийг авсандаа харамсандаа маа согноо. Харамсандаа чи. Enemy бороогуудаа. Хоп. Үзье л та залуучуудаа, үзье л та, шууд үзье л та. Зэрэг. Манайхаас ямар тэнэг шаалгах юм бэ? Айл та хоёр писта бро шаадгүй. Маа бро Силвана. Силвана тэгээд а энэ яаж кинорж байгаа? Энэ хожигдолт бол ерөөсөө Recall-ны буруугаас, guys. Recall буруу Recall шааснасаа л болж байгаа. Эдээ ямар ч гэмгүй Recall буруутай болчлоо шүү. <laughs> Энэ Recall түрүүн солиогүйгээс л болсон хамаг юм. Би энэ ерөөсөө миний муу биш байхгүй, guys. За guys, түр хүлээж байгаарай. Яг энэ хавьцаанд ингээ манай чи Instagram гараад ирэн заяа. За, энэхүү Instagram-ыг газ ороо follow хийгээ 30 мянган болгох guys Instagram дээр хэдүүлээ. За, тэнгүүтээ Instagram 30 мянган болоо шаангуут нь мань та нарт тэр дундаас нэг Instagram followers дундаа тэр сая төгрөгийн giveaway зарлая. Ойлгосноо guys. За, тэгээ Instagram follow дээр баярлалаа guys. Баяртай. Бичлэгэндээ орцгооё. Yeah. Гэ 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 гэ. Ой, тэр ямар тавтай гөлөгнүүд вэ? Пистач очээ. Түүртлээ аваач. Гай вэ. Энэ Recall-нд л бас буруудлаа. Жоход. Маа пистам. Бэчэ. Аль нэг юм заавал шааж ижил санаа амархан. Үгүй биз та. <laughs> Нэг бол ягааны шачаал, нэг бол red шачаал. Тэнд ягаан байвал хар зогсож байгаа ягааны шач. Оо байж шин. Энд зогсож байгаад шач red-ийн шаацсан. Байж дээ. Писта бача писта бача. Аа зөөлөг. Өө эдэр чи харин шүү. Чи энэ виста ч асуудал шүү. Энэ виста чи чек асуудал шүү. Тэгтээ зодолдоно. Тэгтээ зодолдоно, зодолдоно, зодолдоно. Тэгтээ зодолдоно. Чи одоо яагаад давраад байгаа юм бэ? Писта. Писта. Бэнт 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 бэнт. За би юунд итгээ шаач ба. Бэ пистом. Юу хийж байгаа зодолдвол тэр аймар шаа. Яг ингэ зодолдвол бол аймар шаа. Писта энэ жингээ бүр гэхдээ зоддог чингээ бүр галзуу шаах юм байна уу те guys. Энэ бол ингэж заа шүү дээ. Double triple. Хаана нэ? Охин уу таана. Оо, бэнд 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 бэнд. Ингээл алж штэ энэ миний чинь биз та. Писта харьсаа. Би манаагүй наа писта тэгж яаж зодлоо. Би тэгтээ зодолдоно нэр үнэндээ. Үнэндээ зодолдоно писта. Надад shield байхад зүгээр. Энэ минь бол зүгээр хорвоо ертөнцид үе. Өөдгөр штэ чи хөөе. Хэлсэн штэ писта. Писта гарч ир. За байж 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 байж. Оо Оо мөн нохоо гөлөг ста. Би бол чамдаа бол төмөр нараа писта. Нөгөө писта хаана? Аа нэ на писта удаа. Лалруудаа! Алла шүү. Лалруудаа. Алла шүү. Би чамтай ичихгүй бол зодолдоно. Зодолдоно! Пистан! Хой! Амьдарсан уу писта чи? Оо аим. Би хэлсэн штэ писта надаар битгий оролд гэж. Йоо! Ямар про чанги бэ? Пүү! Ашаас Recall байсан юм аа, guys. Байж байгаарай guys. Нэг юм хэлэх. Өдөр болгоны stream үүд Kick болон YouTube дээр өдөр болгон явагдаж байгаа гэдгийг мэдж байгаа те. За тэгэхдээ ерөнхийдөө Kick дээрээс stream үзэх юм бол та мөнгөтэй болно гэдгийг бол ер нь надаар хэлүүлэлтгүй ер нь streamer үүдээс сайн мэдсэн байх гэж бодож байна. Тэгээ доор энэ чинь Kick-ийн юу гараад ирнэ. Тэгээ доороо follow хийгээд тэгээ subscribe авах ёстой бол аваад тэгээд predict 9 шидийн оноо point уудаа цуглуулж байгаад мөнгнүүдээ аваад явзаа guys. Тэгээ case ээр 9 сар боллоо шүү дээ хүүхдүүдээ те. Амжилт хүсье. Баярлалаа.